ухаардаг. Бас их янз бүрийн сургуультай нөхөр нэг зэрэг үзсэн байна. Тэр бас нэлээ найзлаад байж байгаа. Тэгээ одоо 4-6 сартай гэхэд маш олон зүйл хийж чаддаг. Эндээ бол маш өмнөч сургуультай кино дуртай болсон юм. Гал өнх хаагаа. Тэгэхээр тоо тухай яг Иван хааныхаа зэрхэн баяртай бид хоёр ярилцсанаа. Тэгэхээр тав хүн гэхээр саяны Ивагийн одоо 6-8 сартын өмнө гэсэн үг тийм үү? Уран сартын өмнө тийм үү? Уран сартын. Заманаас тэ тачи маань ирсэн байх өглөө нэмээд хамжсан. За, хоёд ямар хайртай вэ? Хоёд түрүүрээс шилжлээ. Харин бүрэн мэдээ тэмдэг аваад яхаас болсон зүгээр шууд л эдэн зүгээр бүрчих юм байна шүү дээ. За, одоо хэдэн настай вэ? Одоо 6 сар. Одоо 6 сартай мөн. Бүр тэгж багаас нь хаан өсөргөж болтыг үү? 45 хоногтод наасан. Тэгээд авсан өдрөөс нь Асуу өдрөө чинь хатнаад дотрыг суу команд байна. Юу юм шиг. Тийм үү? Яагаад ер нь сургууль эхлэе гэдэг санаа ханаас яаж төрсөн? Сургууль эхлэе гэдэг санаа ингэсэн юм аа. Би их нэртэй энэ гол нэртрийг авъя гэж бодоод нэлээд олон жил авсан. Наашаа хоёр дээр мөнтэй байсан. Тэгээд нэг удаа болсон наашгүй. Тэгээд сая нэг 6 сарын өмнө судлаад үзсэн чинь хэн дурцсан 500 явахсан байхаар их нэр өгөх тийм. Эйгөө ухаантай чи бид танаг үнэтсэн гэж тийм. Чи таадаг ба юм гэрч чи танаас аваад суултаа ингэ. Тэгээд ачсан эхний өдрөөс авахлаа гэрт шигээ нобоо ураад нөгөө дахиад шат ингээд бүмбийг үз. Тэр нь манай хэлчих юм байна. Жаахан яа. Чи юу хийчих вэ гэж. Тэгээд яг YouTube-с бичлэг үзээл сонгож гисэн. Өө тийм үү. Юу ч дороос ирсэн. Одоо юу ч гар шифер болоод хог цохол. Тэгвэл гар дээр орж ирээд шахам гадар хөлөө өөр харчихсан. Таарах үү. Тийм үү. Одоо ер нь хичнээн үлдэл одоо сурцсан байна. Одоо бол нэг 20 гар үлдэл. За тэгээд өөрчлөөс сонгосондаа авчрах. Орчсон хүмүүс нь тавч үгээр ялгаж авчрах. Тийм. Хариу үйлдэл гэдэг бол тийм зурагтай нохооны үйлдэл маш их үйлдэлүүд гэж шүү, тийм. Тийм. Гэхдээ яг сурагтай бол өдөр шөнөгүй яагаад гэдэг өдөрт нэг 3 удаа 20 минутаар эхний 20 минутаар бүх юмнуудыг давтуулаад дараагийн 20 минутаар шинэ юм баг багаар суух. Тэгэл одоо
дөрөв сарын дотор ч яг баг багаар тасралт өдөр болсон юм байна. Хөрхийн бас талхахгүй байна тийм. Дандаа 6 сар хүртэл нь дандаа юу яаж тоглож бөмбөг өдрөө ярьж байгаа хоол ингээд дандаа тоглож сургаад одоо энэс хойш юу тасралт гэж авах мэдрүүлээ. Одоогоор хөндөлтөр ямар тасралт сурцсан байна? Одоо бол тэр за тэр хөрчнөөс бас ундаа авчрах, таарч авчрах удирдлага болох. Хөрч онгойлгох юм уу? Хөрч онгойлгох. Манай гэрээ хаалж бүгд тийм бацаа. Бүх хаалгууд юу таг уятаа. Одоо л хөрх нуугтаар өдр команд. Нуугтаар. Команд зөвхөн чамайг хэлхэл одоо мэдгүй өөр хүн хэлхэд бас мэдгүй. Намайг хэлхэд нэг тийс сургасан. Тэгвэл баялаг хүмүүс жоо хүмүүс энийг юу харахаар залхаачдаг. Тэгээс гоор өгөхээр яг үгүй. Үгүй. Үгүй гэдэг үгүй. Яг хэлэхгүй. Одоо үзүүлж болох уу? Үзээ л да. Бас энэ олон хүн сарын энэ нохоныг онцлог тал нь болох бүх хүний бүхэл эзнээ гэж хүлээж чаддаг. Аа яа. Оо оо хийх. Баргийн ирснээс нь шинэ хуцхай сонсоод үгүй бүх айгүй хайртай. Тэгээд хүмүүс харж хараа айгүй баярлалаа гэхдээ. Бүх хүний эзнээ гэж хүлээж авдаг. Гэхдээ нөгөө нэг яг аюу тахсан таарсан үед бол их чангаар хуцдаг гэж мэдээ өгдөг гэж байна. Тэгээд бас юу яна яг цагаат тулд эзнээс айгүй сахам байна. Аа. Тийм. Нүх дараа харах уу? Нүх дараа. Нүх дараа гэдэг нь юу вэ? Нүх дараа гэсэн үг юм уу? Тийм аа. Арт дээр тавьчих. Яасан? Оп. Яа. Оп. Сайн гарч ирсэн. Яа нуустараа. Яа нуустараа. Оо. Нуустараа дээр нүнтэй наачдив юм биш үү? Тэр. Тэр. Манай хүмүүс хараа байж байгаа. Яг спин нөрчөл үү? Я. Одоо энэ гişлээ үзэх хүмүүс энэ хаах гэсэн л ахтай юм сургуультай юм байна. Амар юм байна. Тэг эцэг хүмүүс өөрөөс нь шалтгаал үзсэн юм байна. Гүн тэгээд юу яа тэгээд тийм хүмүүстэй тийм юм байсан. Хүмүүс нохоогоо сэтгэлээ үлдээ хадгаа тийм үйлчлүүдийг хийж гэснээр сарч бас хүмүүс их гол нь шалтгаал таарч тэгээд дараа нь зарын гэсэн зар айгүй хэвдэх юм. Тийм үүсвэл яг анхны эзэнд бол нохоо айгүй их сайн бас тэгээд тэр талаараас одоо ингээд бодол зооч. Та нарыг зардагч бай, загиндагч бай, хуцаа зардагч бай ерөөсөө. Тэгээд одоо ч гоё болсон байна шүү дээ. Google-с ороод дуртай юм уу? YouTube-с дуртай ч гэдэг харж байна. Тэгээд цаг цаг тагаж жоохон хичээх юм бол. Шийдтэн нохонд бол нүлэн мэдлэг төслөлтэй болж байгаа юм шүү дээ. Амжилт яа, анхны нохонд дэрэгч л тийм. Дараа нь гүлгүүдээс нарч ирсэн дээ сайн сайн гар. Энэ одоо гүлэг гэдэг чинь одоо ч ер нь хийлээ болов уу дээ? Одоо 6 сар тагаж ер нь жил хагасын дараа л. Хоол унд одоо яа гэв өдөрхий тооллох уу, 1 кг литр хоол идэхийг юу идэхийг хоорой хоол идэх тэр устай уу хоорой хоол өдөрт ер нь 5-ын дүргээл орчихно. Өөрөө зохицуулаад үү. Тэгэхээр сардаа ер нь яг хоол дээр нэг сард 100 мянган төгрөг. Сайн тийм. Хоолнд уу. Тэгээд тэдгэрийг эсвэл тусгаа болгохгүй. Реал кинон тэгээд нэрэ дог гэж тусгаа тийм өөрөө хоол. Хоолны хоол үү гэдэг юм тийм. Хайж байгаа нь битний үү гэдэг битний өгөхгүй болохоор үс нь бол айгүй байна. Одоо бас яг Golden Retriever-тэй эсвэл Labrador бас их сургуультай сайн тохой. Тийм, энэ бол ерөөс үсний шалгалт. Тийм, үсний шалгалт тийм. Тэгэхээр хэн хүн дохоотой хүүхдүүд бас хүмүүс үзээс очоод ер нь тоо сургуулийн юм юм дээр анхаарах хэрэгтэй. Сургууль бол айл болох гэж тоглох дуртай, тэгээд идэх дуртай сайн сургууль. Тэгээд ерөөс энэ фочер бөмбөнд бол саяга өгөх гэж байна. Тийм үү. Бөмбөөр дөрөв ихчлэн сонголт. Тэгээд юунууд цаавд бичлгүүд бүтэлд өгсөн бүх бичлэг байна. А тэгээд битэр бас нэг димит гарч хүмүүс битэр айгуу дэмждэг юм аа. Тэгээд одоо гэмтэй дэмждэг тэгээд тэд ихтэй тийм димит гарч байгаа. Өө зөө.
Тэгээд смарт дог бокс гэдэг тэр дотор болохоор хооны сургалтын хөтөлбөр кликер гэж ашигладаг хаос сургалтыг гаргаж байгаа. Кликер тэгээд бомбог нэг хаос сургалт хэрэгтэй бүх шаардлагатай бүхэн тэгээд ийм үед байх таасан. Зөв зөв зөв. Тэгээд их надад эхнэр нь бол ааа. Тэр гэрээ хамаатар. Тийм манайх хүүхэдтэй зүгээр үү? Хүүхэдтэй хамгийн сайн зогц. Тийм. Манайхын чинь надаас илүү. Манай нөхөж гэсэн надаас илүү охин харт. Орж ирэх юм зүгээр. Бүхэн юм. Тэрийг ташлах юм бол байхгүй. Зарим хүмүүс чинь нөхөд гэж хэлж яхад хүүхэд баг байх бас нэг таатай биш гэж янз бүрийн юм хэлэх юм. Ийм санагдсан шүү дээ. Нөхөд ингээ ойрлогт өсөхөөр ер нь дархлаа нэлээ сайжирдаг. Тийм үү? Тийм үү? Тийм хүүхдийн дархлаа сайжирна. Гэхдээ яг нөхөнийхөн туулах вакцин дээр цаг тухайд нь хийгээд бүхэн ингээ хариуцлагатай байх юм бол ер нь айл байх юм даа. Кодост нохоноос бүхэн өрөөлмөндийн чандрыг хангаад тийм үлтний арчилгаас та биш хэцүү хаа. Үлтний арчилгаа хэцүү байсан. Одоо бол байсан. Урд нь ч юм уу явдэр тийм. Хөршнөд өгч хям гараад зүсэл идэх дээр үснэ явж идэх. Айгүй асуудал. Яаж байх болов? Битний сайн өгөөл. Тийм ба. Өглөө болгон чихтэй бүлээ альчураар гарчаа самунд. А тэгэхээр үлтний сайн. Чичин бүр тусаа ажилттай байгаа юм байна юм биш. Манай хэрэг. Яаж амжилт юм бэ? Би юу яддаг яг гэртээ суугаад юм хэлдэг. Машин зартаа болохоор юу яаж юм бол тийм хүмүүс гарахаар юм уу гэжэд бас цагт нь. Оо жолсон. Оо солидэр хажууд гэдэг айгуу завтай. Тэгээд бас завтай үний ажилттай. Нохоо ингэж арчлаад сургуульд болгоод ирээд өглөө гараад шинийн борооногт ирдэг. Орой ихэд нохоо мань өлсөн цагцсан ядарсан над руу муугаар асууж явах байх. Та ер нь бол яа их сонирхолтой байна. Ер нь энэ Golden Retriever гэдэг нөхөр дэлхийд дээр янз бүрийн одоо чиглэлээр ашигладаг гэх юм аа. Сургууль сайн сурдаг учраас. Тий, айгүй сургууль сайн сурдаг. Одоо ч яг баг багтаа юм нөхөр дэг гоо. Бас нэг нас хоёр нас хүрээд баг л хүн шиг болт. Одоо Eva бидний энэ жил Golden Retriever Retriever Club гэдэг. Уулзалтанд нэг 50 гар нөхөр, яг энэ нөхөр дэр цугладаг. Golden гэдэг нь онцгой байна уу? Алтан Retriever. Яг лаборатори Retriever нь болохоор өсөхгүй. Тэгэхээр бас хар үн гэлөх гэдэг, бор үн гэлөх гэдэг. Тэгэхээр Golden Retriever чинь хагаан байдаг. Цагаан байгаа. А бас хар байдаг. Тий, хар байна. Би Golden гэхээр дандаа ийм зүгтэй байх юм бол зүггүй юм байна. Бас Америк төрөл, Англи төрөл гэдэг нь юм болохоор Америк төрөл гэж хэлж байна. Канада төрөл л үү? Англи гэдэг нь Retriever нэлийн төрөл. Америк төрөл гэхээр арай жижиг төрөл байна уу? Арай өндөр. Арай өндөр үү? Толгойн тийм замдах шээ. Англи хэрэг жоохон биетэй, чэйж нэгэн төгөөр тэгээд хамрээд нь нэлээд том. Тийм ээ. Бас нэлээд өөр зэрэгтэй. Тэгээд нохогийн чинь салхинд гарган чөд бас бийдсэн тэгэхээр чөд дөрвөн шингүү гарах хэрэг үү? Яг багтаа болохоор өдөрт нэг 5 маа 7-8 бол энэ. Чи нойрго онж исэн биз дээ. Энэ нойрго онж исэн ихний чинь ихтэртэй сонирхолтой. Тэгээд айгүй канаван үзүүлж байгаа баг мэдлэг үзүүлж байгаа хэсэг үү? Банктар тэгэхээр айл бас гэртээ шийдэхгүй баалахгүй гэдэг. Нийлээ одоо бол өдөрт нэг 2-3 удаа. Тэгээд хонхоо дугаар гаргачд бол айгүй амар. Би юм аа 50 хийж лээдэг хонх дугаарнууд гаргачдаг. Өөрөө гарч өөрөө гаргачих үү? Гэхдээ авч гарна. Аа бас одоо олон айдэр нэлээ хэцүү. Гэр нь одоо ч хонхоо өөр мандаг болчихсон юм. Тийш тэгэхгүй болохгүй. Зүгээр салхилуулж байгаа нохоо тохоо ардны гэж нэрээ бас нэг том нохооны эзлүүдийн үүд бол зовлон багш шүү. Зүгээр ч одоо тийм юм төсөөлөхөөс амар санагдчихэ. Тасчдаг баг л да. Айгүй. Зүгээр гэдэг алдагдсан нохоонууд бол эзэн хүлээгээл сууж идэв. Тэг хүлээгээл тэгэл одоо бүрний кинон дэр бол сайн гарч байгаа. Тийм. Тэг тийм кинон дэр тоглоход ер нь бүрээ ихэнх сайн бүтээ юм ба. Сайн. Хүмүүс ингэсэн одоо ийм ч айгүй сургуультай ингээд дэждэг. Тэг хүмүүс нэгэ гомл харсахгүй чи нохоо зодчих ингээд сургадаг гэдэг. А тэр яасыг хэдрэг кино аюу нөлөөсөн шага. Аюу гонихтай бол одоо тэр гонилэрэг гэр командд кино зориулж таасан. Гэтэ тэгж очруулж байгаа цагнаа цолоод байхгүй. Дандаа тоглож хоолоо сурдаг. Тэгээ зарим хүмүүс л нөхөө зодчих жилд ингэ сурдаг гэсэн буруу ойлголттой байна. Бас тэр хаас нэг юм комеди ирдэг ирсэн. Тийм дээ аюу гэсэн гэж байна. Ер нь бол зодчих сурвал энэ хог зодоод бол ямар ч амжилт. Ер нь хог зодоод бол ямар ч амжилт. Загнахч Юрен нохоо гэлтгүй юрен зовно гэдэг бол. За тэр тийм кино хүмүүс юу нэлээ хүрсэн шага. Айгу гонхтой өргөлттэй нохоо гэж. Хөөхи юрен бол баг насны хүмүүс өсөр үеийн хүмүүс нохоо сонирхдаг хүмүүс гэж юм байл шүү дээ. Хайртай байдаг. Олон дээр сонирхож авчаад буцаад тийжээч чадахгүй өөр хүнд өргөж жоох амьсгалтай байдаг шүү дээ. Нэг хуцаад байхгүй. Одоо орон цууцанд бол хуцаад байвал 50 айлын хүмүүс төрснөөс тоош хуцхыг нь юрээсээ сонсоод. Тийм үү. Эрхэлж гэнэ үү те? Эрхэлж. Тэгээд нэг бүр хуцуу сурах гээд аргаа аваад нэг сургасан юм аа. Тэгээд нэрээ хэлэхэр хуцдаг байсан. Тэгээд нэг удаа манай охид чочоод.
Тэрээс л тэр командын бүр байд байсан. Оо, тэр нэр сорго зориулт сургаж ийж л болох юм. Зөв зөв. Ойролцоогоор нэг команд яг одоо бол гайгүй том болчихлоо шүү. Нэг команд хэдэн өдөр өдрөөр сурч байна. Тэгээ багаар багаар зарим 7 ч хүн одоо тэ нуудар гэж хүмүүс команд болохоор нэг 5 минут дотор сурсан. Тийм үү. Өндөр шүү. За, зөв хоёр нь баяраа. Тэр нохоо сонирхогч, нохоо төжиж байгаа хүмүүст бас их хэрэгтэй зөвлөгөө мэдээлэл болсон байх гэж найдаж байна. Би бол энэ Golden Retriever үед нөхөр. Би салмаргүй байна. Хөөрхий. За, чи үлдээ. Би одоо өргөжүүлээ нөтөлгөө хөдлөе. За. За, үзэгчтэй. Тэгэхээр та бүхэн өргөжүүлэх юм байна. Дараагийнхаа зочдын одоо тоглолтын хөрөлт гэж байна. Өнөөдөр бид Jazz Hurricane-ийн тухай мэдээлэл та бүхэнд хүргэх гэж байгаа. Өмнө нь бас Баян Монгол одоо чуулгасан байсан байгаа. Хэдэн өнгөрсөн тоног байсан гэж байна. За, харин одоо бол UB Jazz одоо хамтлагийнхан бид өнөөдөр өрсөн байгаа. Мөн Jazz Hurricane-ийн тухай дэлгэрэнгүй мэдээлэл хүргэх болно. За, түүнээс өмнө UB Jazz хамтлагийн тоглолтын та бүхэнд хүргэх гэж байна.